Улсын хурлын дарга гэх юм шүү дээ. Монгол улсын санхүүгийн зах зээлийг эргүүлжүүлэх, санхүүгийн зах зээл өрсөлдөө нэг бий болгох, улмаар иргэд болон аж ахуйн нэгж хувьчлийн санхүүгийн ачаал зардлыг бууруулах, санхүүгийн хүндрэл бэрхшээлийг хөнгөвчлөх зорилгоор санхүүгийн зах зээлд даатгалын баталгааг шинээр нэвтрүүлэх хэрэгцүү орчныг бүрдүүлэх ашгүй шаардлагатай байна. Өнөөдөр Монгол улсад 30 төгөлдөр мөрдөгдөж буй хууль тогтоомжийн дагуу аливаа санхүүгийн үйлчлэгэнд ашиглах барьцаа баталгаа, урьдчилгаа төлбөр, баталгаатыг зөвхөн банкны баталгаа, бонд, үнэ цанцаас хэлбэрээр хэрэгжүүлэхээр зохицуулсан байгаа нь санхүүгийн зах зээлд бусад төрлийн санхүүгийн бүтээгдэхүүн үйлчлэгийг шинээр нэвтрүүлэх боломжгүй байдлыг үүсгэж байна. Тухайлбал төрийн бол оронтгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгийн худалдаа авах тухай хувь зааснаар аливаа тендерт оролцогч нь тендерийн баталгаа, гүйцэтгэлийн баталгаа, урьдчилгаа төлбөрийн баталгааг зөвхөн дан ганц банкны баталгаа байдлаар ивлүүлэхээр туслах нь очих тухайлтай юм а. Улмаар энэхүү хуулийн хязгаарлалтын зохицуулалтын дагуу аж ахуй нэгж байгуул хувь ивчлийнхэн ажил үйлчлэгийн 5% тэнцэх хэмжээний мөнгөн хөрөнгийг арилжааны банкудад дунджаар 2-3 жилийн хугацаанд хүүгүүгээр зарцааж байршуулах, өөрөнгөх бүх хөрөнгөө өмч хөрөнгөө банкны барьцаанд тавих зэрэг олон хүндрэлтэй асуудлыг үүсгэж байна. Мөн өнөөдөр ипотекийн зээлд хамрагдах хүсэлтэд урьдчилгаа төлбөр дутаж буй иргэдч гэсэн зөвхөн банкны шаардлага болох 30% урьдчилгаа төлбөрийг бүрдүүлсэн өөр санхүүгийн арга хэрэгсэл хямд их усэр байхгүй байгаа нь байртай болох гэсэн айл өрх бүр санхүүгийн дарамт ачаал болж байгаа нь өнөөгийн санхүүгийн зах зээл дэх нийтлэг практик болж байна. Ийм дээд дурдсан үндэслэл шаардлагыг харгалзан төрийн болон оронтгийн өмчийн хөрөнгөөр бараа ажиллуулахын худалдаа авах тухай хууль болон даатгалын тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн эсвэлийг босруулла. Инснээр банкнаас шаардах аливаа барьцаа баталгаа, батлан даалт, урьдчилгаа төлбөрийн шаргыг орлох, санхүүгийн үйлчлэгээ шинэ бүтээгдэхүүнийг бий болгох, даатгалын баталгааг санхүүгийн зах зээлд нэвтрүүлэх боломжтой болох юм а. Өөрөөр хэлбэл аж ахуй нэгж байгууллагууд хувьчлийнхэн хөрөнгө банкнд 2-3 жилийн хугацаанд хүүгээр зарцааж байршуулахгүй хямд хүүсвэрээр барьцаа баталгааны асуудлыг шийдвэрлэх. Иргэд банкнаас шаардах байрны урьдчилгаа төлбөрийг даатгалын баталгаагаар буюу илүү хямд их хүүсвэрээр бүрдүүлэх болох боломж нөхцөл бүрдэх юм а. Мөн санхүүгийн бодлогын хүрээнд Монголын санхүүгийн зах зээл илүү эрүүлжиж төрөлжих, банкнаас бусад санхүүгийн салбарыг дэмжих, санхүүгийн зах зээл санхүүгийн шинэ үйлчлэгийг бий болгох, хувь хүнчлийн эргэлтийн хөрөнгө мөнгөн урсгалыг нэмэгдүүлэх, улс иргэдэд ирэх санхүүгийн ачаал зардал буурах боломжтой болно гэж хууль санаачлалын зүгээс үзэж байна. Улсын хурлын эрх юм шүү дээ. Төрийн болон оронтгийн өмчийн хөрөнгөөр бараа ажиллуулахын худалдаа авах тухай хууль болон даатгалын тухай нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хилцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа.